Улсын Их Хурлын Өргөдлийн байнгын хороо замун Улсын Их Хурл дахь агарын бохирдлыг буруулах ажлын хэсгийн ахлагчийн хуваар өнөөдөр та бүхэндээ Улсын Их Хурлын намрын чуулганаар хийж гүйцэтгэсэн ажил түүний үр дүн гүйцэтгэлийн талаар мэдээлэл хийхээр ингээд зарласан байгаа. Тэгээд хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Өргөдлийн байнгын хорооны тухайд 2019 оны намрын ээлж чуулганы хугацаанд нийтдээ 164 өргөдлийг эцлэн шийдвэрлэж 37 өргөдөл шийдвэрлэх буюу хяналтын шатандаа явж байгаа. Ер нь Улсын Их Хурлд энэ намрын чуулганы хугацаанд 10,460-аад одоо өргөдөл иргэдээс ирсэн. За энэ өргөдөл нь бол нийтийн эрх ашгийг хамарсан өргөдлүүд одоо 30%-ийг бусад хувь нь бол хувь хүн одоо албан байгууллага, төрийн бус байгууллага, аж ахуйн нэгжүүдтэй холбоотой ийм өргөдлүүд ирсэн байгаа. Өргөдлийн байнгын хорооны намрын чуулганы хугацаанд нийтдээ 4 удаа хуралдсан. За 5 асуудлыг хилцэн шийдвэрлсэн байгаа. За ер нь одоо нийтийн эрх ашгийг хамарсан улс орны аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдал, байгаль орчин, экологитой холбоотой асуудал, иргэдээс хамгийн их өргөдөл ирж байгаа энэ түрээсийн орон сууц, ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх асуудал, туул голын энэ хамгаалалттай холбоотой асуудлууд, малын хулгайтай холбоотой асуудал, агарын бохирдлыг би бас хэлсэн байгаа энэ асуудал гээд хэд хэдэн одоо томоохон асуудлуудаар Өргөдлийн байнгын хороо Улсын Их Хурлын агарын бохирдлыг буруулах ажлын хэсэг бол бас үр дүнтэй ажилласан гэж бид дүгнэж байгаа. Ер нь бол та бүхэн мэдж байгаа аливаа үйлдвэрлэлийн энэ дамжлага болгонд нь хяналт тавиад анхаарч ажиллавал эцсийн бүтээгдэхүүн бол чанар сайтай гардагтай яг адилхан Өргөдлийн байнгын хороо нийтийн эрх ашгийг одоо хамаарсан энэ ирсэн өргөдлүүдийн гүйцэтгэлд нь хяналт тавьж за яг энэ ажил маань бидний гаргасан тогтоол шийдвэр өгсөн чиглэл бодит амьдрал дээр хэрэгжихэд нь хяналт тавьж за яг гүйцэтгэлд нь хянж анхаарч ажилласны үр дүнд бид бас тодорхой амжилт гаргасан гэж дүгнэж байгаа. За үүний нэг жишээ бол агарын бохирдлыг бууруулах чиглэлийн ажил байгаа. Өргөдлийн байнгын хороо агарын бохирдол түүний хороо уршгийг арилгах чиглэлээр яг 2017 оноос эхлээд бол маш цэгцтэй ингээд шатараад арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Бид бол 0.1 тоот ингээд захирамж тогтоол гаргасан байгаа. Энэ тогтоол дээр бол одоо түүхийн нөөцийг хориглох за энэ хугацаанд иргэдээ одоо асуудал оруулахгүй тулд сайжруулсан түвшний үйлдвэр барьж байгуулах за энэтэй холбоотой бас тодорхой эрх зүйн орчнуудыг тодорхой болгох гээд хэд хэдэн тодорхой заалт бүхий 0.1 тоот тогтоол гаргаж засгийн газартаа үүрэг өгсөн байгаа. Мөн энэ дагуу байгаль орчин аялал жуулчлалын яам за нийслэл засгийн газрын холбогдох яамттай бол тулж ажилласан. За бас энэ ажлын маань хэрэгжил тогтоолын маань биелэлт хэр биелж байгааг бид өөрсдөө бүр газар дээр нь очиж ажиллаж нээлттэй сонсгол хэлцүүлгүй зохион байгуулж за ажилд одоо саад учруулж байгаа үүрэг даалгавар биелүүлэхгүй байгаа албан тушаалтандаа хариуцлага тооцох гэх мэтэр ингээд шат шатанд нь анхаарч явсны үр дүн гарлаа. За бид 2018 онд улсын төсөвт 19 тэрбум төгрөг тусгуулж за нийслэлийн 1298 сургууль цэцэрлэг эмнэлгүүдэд 660 сая төгрөгийн үн бүхий агаар шүүгчийг бол байршуулж чадсан. За мөн нийслэлийн хэмжээнд 68 уурын зуухыг буулгаж сургууль цэцэрлэг за төрийн зарим байгууллагуудыг төрийн шугамд бол холбох ажлыг хийж гүйцэтгсэн. За ингэхдээ бид бол газар дээр нь бас удаа дараа очиж за өгсөн энэ тогтоол шийдвэр үүрэг даалгаврыг тухайн албан тушаалтнууд хэрхэн биелүүлж байгаа энэ гүйцэтгэлд нь бол маш сайн хяналт тавьж ажилласны үр дүндийн өнөөдрийн байдлаар ингээд далаад уурын зуухыг буулгачаад сургууль эмнэлэг цэцэрлэгүүдийг төвийн шугамд холбох ажлыг хийж чадлаа. За энэс гадна одоо энэ инженерийн шугам сүлжээд хүрээгүй газруудад уурын зуух бол ажилласан хэвээр байгаа. Тийм учраас эдгээр уурын зуухуудыг агаар шүүгч байршуулах ажил дээр бас Улсын Их Хурлын агарын бохирдлыг буруулах ажлын хэсэг Өргөдлийн байнгын хороо засгийн газартайгаа нийслэлтэй хамтарч бас хяналт тавьж ажилласны үр дүнд энэ бүх уурын зуухуудад шүүлтүр тавих ажил бол үндсэндээ бас ингэж дууссан гэж хэлж болно. Бараг 97% байгаа. За энэс гадна та бүхэн маань мэдж байгаа Өргөдлийн байнгын хороо ер нь энэ агарын бохирдлыг буруулах чиглэлээр сүүлийн 10 жил бол асар их хөрөнгө мөнгө зарцуулж үе үеийн засгийн газар их хурл дайн зарлал байдаг боловч өнөөдөр агарын бохирдол бол үнэндээ гамшигын хэмжээнд хүрсэний учир шалтгаан юу байна гэдэгтэр үнэлт дүгнэлт хийж анх удаага энэ агарын бохирдол утаан зарцуулсан хөрөнгө мөнгөнд
гүйцэтгэлийн аудит хийлгсэн. За энэний үр дүнд бол 750 тэрбум төгрөгийг сүүлийн 10 жилд зүгээр одоо салхинд хийсгсэн, харин үр дүнд нь агаар хөрсний бохирдол дээд зэгтээ хүртлээр хിവэрэ байгааг бол бид яг баримттай нотлохоо тон гаргаж хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн байгаа. За энэний үндсэн дээр Монгол улсын ерөнхийлөгч бол бас нээлттэй сонсголыг зохион байгуулж өргөдлийн байнгын хороо энэ дэр бас сайн ажилласныг бол тэмдэглэж үнэлт өгчээсэн бас бидэнд урам өгсөн. За энэс гадна Монгол улсын ерөнхий сайд энэ манай 01 тогтоолын хүрээнд засгийн газар 62 дугаар тогтоол гаргаж түүхийн нөөцийг 2019 оны 5 сарын 1-ээс нийслэл Улаанбаатар хот руу орохыг бүр мөсөн хоригдж, за энэ хугацаанд бол сайжруулсан түвшний үйлдвэр барьж иргэдээ энэ сайжруулсан түвшээр хангах асуудалд бол яг гардаж зохион байгуулж зоригтой алхам хийж эндээ бас ажилсанд Монгол Улсын ерөнхий сайд хөрсөх бид бас талархаж байгаа. За энэ ажилтаас одоо миний голлож хэлээд байгаа нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүн маань ингэж өөрсдөө бас анхаарч хяналт тавьж хамтарч ажилласан. Өнөөдөр энэ 1 жилийн дотор 75 тэрбум төгрөгөөр бид утааныхаа асуудлыг 50% шийдсэн үр дүнтэйгээр ингэж ажиллаа дүгнэж байгаа юм а. Та бүхэн маань бас мэдж байгаа энэ 62 дугаар тогтоолын үр дүн 600 мянган тонн шахмал түвш үйлдвэрлэх хүчин чадалтай сайжруулсан түвш 5 толгой түвш компанийг бий болгосон, технологийн шинжилгээ хийсэн. За бид бол нөгөө утаа ихтгэхэд биш, бүр энэ тушаал гарсан өдрөөс эхлээд 2019 оны бараг 5 сараас эхлээд зунжингаа энэ 5 толгой түвш компанитай өргөдлийн байнгын хороо агаарын бохирдлыг бууруулах ажлын хэсэг хамтарч ажилласан, газар дээр нь хяналт тавьж гүйцэтгэлд нь ингэж анхаарч ажилласан. За ингэснээр өнөөдөр бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс орчны бохирдлыг бууруулах газруудын зүгээс бүх судалгаагаар энэ агаарын бохирдол өмнөх жилийн мөн үетэй харьцуулахад 50% буурсан. За агаар дахь нарийн тоосон цэрийн хэмжээ бидний нөгөө яриад байдаг PM2.5, PM10 маань 38-аас 42% буурсан гэсэн бодит үр дүн бол гарсан. За эндээс бол дүгнэлт хийж үзэж байгаа бид нар яг энэ агаарын бохирдолд утаан зарцуулах мөнгө яг тэр зүйлдээ зарцуулагдаж хяналтаа сайн тавьж бүгд нэг зүг харж тэгээ зоригтой алхам хийж чадвал бид 1 жилийн дотор энэ 75 тэрбум төгрөгөөр утааныхаа асуудлыг 50 орчим хувиар бууруулж чадчихээн. Хэрвээ энэ өнгөрсөн 10 жилийн тэр 750 тэрбум төгрөгийг яг ингэж бодит зүйлд нь зарцуулж чадсан бол өнөөдөр бид утааг бол мартцсан байх ийм болцоо бол байжээ гэдэг нь бол харагдаж байгаа. Тийм учраас цаашдаа бол би энд бол манай хэвлэл мэдээллийн байгууллагууд маань бас маш идэвхтэй хяналт тавьж хамтарч ажилласанд бас би талархал илэрхийлье гэж бодож байна. Ингээд цаашдаа яг энэ санхүүжилтийн асуудал дээр, гүйцэтгэлийн асуудал дээр нь хаана хяналт тавьж сайн ажиллавал бид бол энэ утааныхаа асуудлаас богинохон хугацаанд бол салах бүрэн боломж байна гэдэг дүгнэлтийг бол бид хийж байгаа. Инээс гадна бас инженерийн шугам сүлжээ очоогүй газруудад бид сервис центр буюу дэд бүтцийн төв, шинэ хороо гэсэн төслүүдийг бас хэрэгжүүлсэний үр дүнд өнөөдрийн байдлаар 500 дайлыг одоо яндан нөхөн жорлонгоос нь бодитоор салгасан ийм үр дүнгууд бол бас байгаа гэдгийг та бүхэндээ дуулгахыг хүсэж байна. Сая бас бид агаарын бохирдлын ажлын хэсэг өргөдлийн байнгын хороо өгсөн үүрэг даалгаврынхаа гүйцэтгэлийг шалах үүднээс энэ бүх гэр хорооллын хороодод ажилласан энэ юу юм гэхээр нөгөө утаа шүүгч айлуудад байршуулахын ажлыг бол явсан. Энэ бол утаа мэдрэгчийг бүх гэр хорооллын айлуудад байршуулах ажил өнөөдрийн байдлаар нэг 70 гаруй 80% явж байна. Энийг бид бүр бүх хороодын засаг дарганаар хэсгийн ахлагч нартай нийлээд нийслэлийн холбогдох албан тушаалтнуудаа нийлээд энд бас хэрэгжилтэнд нь хяналт тавьж ингээ ажиллаж байна. Энэ ажил бол нэлээд өгөөжтэй үр дүнтэй явж байгаа. Энээс гадна нийтийн тээврийн автобусууд бол агаарын орчныг бохирдуулахад бас тодорхой үр гүйцэтгээд байгаа учраас нийтийн тээврүүд агаар шүүгч байршуулах ажлыг суйрлуулах ажлыг бол бас эрчимтэй хийж байна. Энэ ажил бол өнөөдрийн байдлаар бол 90% явж байгаа. Бид бас газар дээр нь очиж ажилласан. За энэ бол нэг удаагийн шийдэл, харин тэр цахилгаан автобусыг нэвтрүүлэх ажлыг бол бас Улсын Их Хурлын агаарын бохирдлыг бууруулах ажлын хэсэг засгийн газартайгаа хамтраад нийцэлтэй хамтраад хэрэгжүүлж байна. 2020 оны 1 сараас эхлээд энэ цахилгаан автобусыг нийтийн тээврт турших ажил эхлээд явж байгаа. 3 сараас бол энэ ажил бол нэлээд жигдэх болов гэсэн бодолтой байна. Гэхдээ төсөн мөнгөтэй холбоотой энэ гадаадаас орж ирж байгаа зээл тусламжийг энэ чиглэл рүү зарцуулах асуудлуудыг бас засгийн газар Улсын Их Хурлын төвшөнд шийдвэрлэх энэ асуудлууд байгаа гэдэг. Ер нь энэ түрээсийн орон сууцнд орох хүсэлт өргөдөл Улсын Их Хурлд ирж байгаа өргөдлийн баг нэлээд ихэнх хувийг зонхилж байгаа хувь хүмүүсийн зүгээс ч гэсэн. Тийм учраас бид нар энэ түрээсийн орон сууцны тоог нэмэгдүүлэх, энд яг тэр зорилттой бүлгийн иргэдийг хамруулах ажил дээр бол анхаарал
анхаарал тавьж ингээд ажилласан. За өргөдлийн байнгын хороо 8 удаагийн хуралдаан, хилцүүлэг, нээлттэй сонсгол хийж нөхцөл байдалтай танилцах ажлыг зохион байгуулж, засгийн газарт 4 удаагийн тогтоол 2 тэмдэглэлээр үүрэг даалгавар өгсөн. За үүний үр дүнд бид буян тухай 2 хорооллын гацаад байсан санхүүжилтийг барилга хот байгуулалтын яам, за нийслэлийн засаг даргын тамгын газар, хөгжлийн банктай хамтран 3 талт уулзалтыг яг газар дээр нь тэр буян тухай 2 дээр зохион байгуулж, за үүний үр дүнд 500 тэрбум төгрөгийн хөрөнгийн асуудлыг хөгжлийн банкнаас олгуулахаар ингэж шийдүүлсэн. За энэ дээр бас барилга хот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга магна, за бас нийслэлийн холбогдох хүмүүс бол өргөдлийн байнгын хороотой хамтарч маш сайн ажиллаж, за цаг хугацаанд нь энэ буян тухай 2-ыг ашиглалтанд оруулсан. За энэтэй холбоотойгоор бас энд орж байгаа иргэдийг тэр төрөөсөлж байх хугацаанд ипотекийн зээлэнд хамрагдах, за явандаа тэрийг өөрийн эзэмшилд оруулах, өөрөөр хэлбэл төрөөслөд өмчлөх энэ хувилбарыг маш олон хүмүүс хүсэл тавьж өргөдлийн байнгын хороонд өргөдөл эргүүлж ирсэн учраас бид нар ипотекийн зээлийн журманд бас өөрчлөлт оруулж, за энэ тэр төрөөсөлж байгаа иргэд маань ипотекийн зээлэнд хамрагдах, дээрээс нь төрөөслөд өмчлөх энэ зохицуултыг бас хийж өгсөн. Энэ бол бидний ажлын бас нэг үр дүн байлаа гэж хэлж болно. Инженерийн дэд бүтэц очсон, эрчим хүчний хэмнэлттэй, за нийт талбайд 120 м2 хүртэлх амны орон сууц хашаандаа айлууд бариул 60 хүртэлх сая төгрөгийн одоо энэ ипотекийн зээлэнд хамрагдах бололцоог бас энэ журмаар бол зохицуулт хийж өгсөн. Ингэснээр бол энэ дээр барилга хот байгуулалтын яам маань энэ тогтоол гаргаад энэ тогтоол одоо хэрэгжээд явж байгаа. Гэхдээ яг энэ тогтоолыг бодит амьдрал дээр хэрэгжүүлэх тал дээр нь, гүйцэтгэл тал дээр нь бас Улсын их хурл, за бидний зүгээс бас цаашдаа хяналт тавьж ажиллах шаардлага байна гэдэг нь бол харагдаж байгаа. Өөрөөр хэлбэл гарсан тогтоол журмаа бол яг амьдрал дээр хэрэгжүүлэх энэ гүйцэтгэлд нь бол хяналт тавих нь бол ажил үр дүнд хүрэх чухал нөхцөл болдго юм байна гэдгийг бол бид дүгнэлт хийж харж байгаа. За товчсонтой юм байна. За энэс гадна өргөдлийн байнгын хорооны нэг анхаарч ажилласан зүйл бол энэ ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын аюулгүй орчныг бүрдүүлэх хүүхд хамгаалалттай холбоотой асуудал байсан. Нийслэлийн жишээлбэл Чингэлтэй дүүргийн 39-р сургуулийн гаднах газрыг чөлөөлж сургуульд нь хүлээлгэж өгснөөр хүүхдүүд аваар осолд орох энэ асуудалд бол цэг тавьж чадсан. Мөн нийслэлийн Баян зүрх дүүргийн 85-р сургуулийн ард хурдны замд ямар ч тэмдэглэл байхгүйгээс болоод одоо айлын бяцхан хүүхдүүд аваар осолд орох гэмтэх явдал маш гарч байна. Удаа дараа яриад одоо 2-3 жил хөөцөлж байна. Эцэст нь өргөдлийн байнгын хороонд хандаж байна гэж бидэнд хандсан. За бид өргөдлийн байнгын хороо бас энэ сургууль дээр ажиллаж холбогдох албан тушаалтнууд үүрэг өгсөний үр дүнд тухайн дүүргийн бас замын цагдаагийн газартай хамтарч ажиллаад, за замын тэмдэглэлийг хууль журмынхын дагуу хийлгүүлж чадсны үр дүнд бас энэ асуудал бол шийдэгдсэн байгаа. За энэс гадна ерөнхий боловсролын сургуулийн орчин тойронд зарагдах ёсгүй, борлуулагдах ёсгүй хүнсний бүтээгдэхүүнүүд борлуулж байгаа асуудлууд гарсан. Тийм учраас бид нар одоо энэ 2020 оны 9 сарын 1-нд одоо би болон бусад эмэгтэй гишүүдийн санаачилсан нөгөө үдийн цаг, үдийн хоол болгох энэ хууль хэрэгжиж эхлэхтэй холбоотойгоор бэлтгэл ажлын хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн орчин тойронд тэр зарагдахгүй хүнсний бүтээгдэхүүний жагсаалтыг гаргаж албан ёсоор танилцуулах, энд яг холбогдох байгууллагууд хүнс хөдөө аж ахуйн яам, эрүүл мэндийн яам, боловсрол соёл шинжилгээ ухааны яамны мэрэгжлийн хяналтын газруудын уялдаа холбоог сайжруулах үүрэг өгсөн. За энэтэй холбоотойгоор хийжүүлсэн ундаа өнгө оруулсан энэ ундааг сургуулийн орчин тойронд борлуулахгүй байх асуудлыг бид тавиад одоо энэтэй холбоотой хуулийн төсөл бэлэн болоод Улсын их хурлд өргөн барих гэж байна. За тэгэхээр энийг бид одын хоол энэ хууль хэрэгжихтэй холбоотойгоор энэ асуудлуудыг бас хийхээр ингээд төлөвлөд ажиллаж байна. За төгсгөлд нь бидний өргөдлийн байнгын хорооны бас үр дүнтэй ажилласан нэг ажил бол энэ аюултай хог хаягдал болох хуванцар савны хэрэглээ, химийн хорт бодис хадгалдаг хуванцар энэ савыг ахуйн хэрэгцээнд хэрэглэхийг хязгаарлах, нэг удаагийн нийлэг уутыг бас ахуйн хэрэглээнд одоо хэрэглэхийг хориглох энэ асуудлаар өргөдлийн байнгын хороонд бараг 1000-аад иргэд төрийн бас байгууллагуудаас өргөдөл ирсэн. Энэ өргөдлийн дагуу бид удаа дараа нээлттэй сонсгол хилцүүлгүүд хийж 21 аймгийн төвшөнд бид нар бас теле уулзалтуудыг зохион байгуулж газар дээр нь очиж ажилласны үр дүнд энэ асуудал дээр бол бас ахиц гарсан. За бидний энэ ажлын үр дүнд
одоо яг энэ аюултай хог хаягдал болох химийн бодис хадгалах зориулалттай хуванцар савны хэрэглээг одоо хориглох энэ асуудал дээр засгийн газар маань бас тогтоол шийдвэрүүдээ гаргасан. За засгийн газрын 189-р тогтоолоор нэг удаагийн нийлэг хальсан уутыг хориглох тогтоол гарсан байгаа. За энэс гадна сүүлийн бараг 7-8 жилийн турш яригдж байгаа. За энэ асуудлыг өргөдлийн байнгын хороо бас гартаа барьж авч хөөцөлдөж гүйцэтгэлд нь хяналт тавьсны үр дүнд засгийн газраас 2019 оны 8 сарын 28-ны өдрийн хуралдаанаар энэ аюултай хог хаягдлын төвлөрсөн байгууламж барих нийслэлийн багнуур дүүрэгт 10 га газрыг бас шийдвүүлж ингэж чадсан байгаа. Одоо энэ барилга байгууламжийн ажлыг холбогдох газрууд нь эхлүүлэх энэ ажил бас ингээд үр дүнтэй явж байгаа. Бид цааш ч гэсэн энэ дээр бол бас анхаарал тавьж ажиллана гэдгийг хэлье. Туул голын орчин тойронд хит хитэн ноцтой энэ хуулийг зөрчиж 50 м гүн рүү н орсон энэ хашаа хатгаад хууль ноцтой зөрчсөн үйлдэлүүдэд бол өргөдлийн байнгын хороо газар дээр нь удаадараа очиж ажилласан, нээлттэй сонсгол хийсэн, за цагдаагийн байгууллага холбогдох газруудад хугацаатай үүрэг даалгаврууд өгсөн. За энэ асуудлыг ингээд үүрэг даалгавар өгөөд Улсын Их Хурлын байнгын хорооны тогтоол шийдвэр гарчаад байхад хэрэгжүүлэхгүй байгаад исэн байгаль орчин аялал жуулчлалын яам, тусгай хамгаалтын газрын албан тушаалтнуудад бид бас хариуцлага тооцсон. За ингэснээр 54 аж ахуйн нэгжийн хууль зөрчсөн энэ тогтоол шийдвэрүүдийг бид цуцлуулж чадсан. За ингэснээр өнөөдөр тэнд баригдсан хашаанууд бол тэр хайсуудыг нураах ажлууд бол үндсэндээ зэгцэрж байгаа. Энэтэй холбоотой бидний тогтоолын дагуу шийдвүүлж чадсан нэг асуудал бол энэ экологийн цагдаагийн хилцээг бий болох асуудлыг сая засгийн газар хуралдаанаараа шийдээд одоо энэ хууль зүйн дотоод иргэн яам маань энэ экологийн цагдаагийн хилцээг байгуулад ажиллаж байна. Ингэснээрээ одоо гол мөрөн хамгаалах асуудал маань эзэнтэй болж байгаа. Ийм бас тодорхой ахиц энэ намрын чуулганы хугацаанд өргөдлийн байнгын хороо гаргаж ажиллаа гэдгийг бас та нартай дуулгая гэж бодож байна. Ер нь байгаль орчныг хамгаалах чиглэлээр бол бид нэлээд үр дүнтэй ажилласан. Одоо жишээл түгээмэл тархастай ашигт малтмлыг хууль бусаар олборлох, тээвэрлэх асуудал бол нийслэл Төв аймгийн зарим сумдад бол бүр замбараагаа алдсан. Бид удаа дараа энэ асуудлыг газар дээр нь очиж ажилласан. Дээрээс нь үүрэг даалгаврыг холбогдох мэрэгжлийн хяналтын байгууллага нийслэл өгсөн боловч хулгайн энэ тээвэрлэлт бол шөнийн цагаар зогсохгүй байсан. Энд одоо агаарын бохирдлыг бууруулахын ажлын хэсэгтээ Улсын Их Хурлын дарга өөрөө цуг явж газар дээр нь ажилласан. За байгаль орчны яам нийслэлд бид үүрэг даалгавар өгч за тодорхой энэ маршрутын тогтоод цагийн хязгаарлалт тогтоож өгч хууль дүрмийг сахиулах мэрэгжлийн хяналтад нь бас хариуцлага тооцох энэ ажлуудыг бол гаргасан. За дээрээс нь бид байгаль орчин аялал жуулчлалын байнгын хороотой хамтарч 0401 тогтоол гаргаж хэрэгжүүлснээр бас энэ асуудал цэгцрэх шатанд орж байгаа. Миний одоо хэлэх гээд байгаа гол зорилго бол тэр нөгөө үйлдвэрлэлийн процесс шат шатанд нь хяналт тавьдаг шиг гаргасан тогтоол шийдвэр чиглэлийн араас хөөцөлдөж хяналт тавьж гүйцэтгэлд нь анхаарч ажиллах нь өөрөө бол энэ ажил үр дүнгээ өгч бас хэрэгжих тодорхой бодит алхам болдго юм байна гэдгийг бол өргөдлийн байнгын хороо үйл ажиллагаа үйлдэлээр харуулах зорилт тавьж ажилласан. Энэ зорилгоо бас тодорхой хэмжээнд биелүүлж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Эрдэнэс 5-7 хувьцааны асуудлаар би нэг хоёр зүйл хэлье гэж бодсон. Нийтдээ бол Эрдэнэс 5-7 дээр бол 2.1 сая хүний хувьцаа байгаа. Аж ахуйн нэгжүүдийн хувьцаанууд бас байж байгаа. За 2.1 сая хүн бол үндсэндээ бүртгэлийн хийлгээд бараг дуусч байна. Одоо бүртгүүлээ дуусч байна. Тэгэхээр бол дотооддоо бол одоо хувьцаануудаа гаргана, хөрвдөг болгоно, хөрөнгийн бийж дээр хөрвөн. Тэгэхээр бол ерөөсөө хүн заавал 933 мянган төгрөгөө зарах биш, 1072 хувьцааг үнэтэй зарж болно, эргэлдэж болно, өөрийнхөө хувьцааг зарж болно, өөр хүмүүс өгч болох энэ боломжууд нь гарч ирэх юм байнамаа. Хоёрдугаарт нэг зүйл хэлэх гэж байгаа нь өргөдлийн байнгын хорооны хуралдаж байгаа чиглэл засгийн газарт гаргаж өгсөн байгаа. 19 оны ашигаас, ногдол ашигаас бол бас иргэд аж ахуй нэгжүүд бол хүртгэхийн боломжтой болж байгаа. За 3 дугаарт нь би нэг зүйл хэлэх гэсэн. Малын хулгайтай холбоотой асуудал. За малын хулгай Улсын Их Хурл дээр сая бол хуулийн чангатгсан. Сүүлийн үед малын хулгайг зөрчлийн хууль нэрийн дор зүгээр сайн дурын хөдөлмөр эрхлүүлдэг, эсвэл одоо торгоод өнгөрдөг ч байдаг юм уу, ийм маягаар болоод ерөөсөө бүлэг зохион байгуулалттайгаар бол мал хулгай хийдэг болсон. Эннээсээ болоод одоо мал ядалдаг, тэрийн борлуулдаг, тээвэрлдэг гэдэг ингээ бүлэг хулгайнаас бий болсон байгаа. Тэгэхээр бол энэ бүгдээс энийг бүгдийг зэгслэх үүднээс бол өнчин ишиг шигсэн хулгай хийсэн байх юм бол 6 сараас 5 жил хүртэл бол ердөөсөө 5 жил хүртэл
ял оноод болсон өөрөөр хэлбэл одоо торгох моргох юм байхгүй шууд эрээгүй ял хүдээдэг эрүү үсгдэг болцсон байж байгаа. Гэр хорооллын дахин төлөлтийн асуудлуудыг мөн одоо хэрхэн биелэгдэж байгаа, хэрхэн одоо зөрчил дагуулж байгаа, хэрхэн биелэгдэхгүй ямар учраас гэдэг шалтгаануудыг гаргаж хэлэлцэж одоо буруутай эздийг илрүүлж мөн дахин одоо хийх талаар холбогдох яамдад үүрэг хариуцлагуудыг өгөж төлөвлөлт гаргаж ажиллаж байна. Мөн одоо сонгин хайрхан дүүрэг дээр нэлээд тулгамдад байсан асуудал бол энэ сонгин хайрхан дүүргийн 30 дахь хороон дээр хилчин хотхны 170 гэр бүлийн асуудал байсан юм а. Гэр хороолтын хамгийн анхны төлөлтийн асуудлын одоо компани 5 тэрбум төгрөгийг авчаад өнөөдрийг болтол 6 жилийн турш тэр 800-аад иргэдийг чирэгдүүлж тэр гэр хорооллын инженерийн шугам шилжээний ажлыг одоо хуурамчаар хийж өнөөдрийг болтол одоо тэр айлууд ямар нэгэн дулаантай бохиртой холбогдоогүйгээр бохирч байгаа. Энэ асуудлыг хүртэл одоо 2 удаа өргөтгсөн хэлэлцүүлэг хийж барилгын яамд үүрэг даалгавар өгч өнөөдөр ажлын хэсэг байгуулагдаад улсын төсөвт бол дахин одоо санхүүжилт тусагдаад ийм одоо үр дүнтэй ажиллаж байгаа үлээ. Ер нь өргөдлийн байнгын хороогоор нийгмийн одоо бүхэл одоо салбарыг одоо хүүхэд багчуудын эмэгтэйчүүдийн хүчирхийллийн эдийн засгийн талын олон асуудлыг авч хэлэлцэж байгаагаас харахад бусад одоо хууль одоо төрийн байгууллагуудын үйл ажиллагаанд их дэмтэй чиглэл өгч ажилтдаг нэг үр дүнтэй юм байна гэж харагдаж байгаа.